Хязгаарлагдмал нөөцөөр хязгааргүй хэрэгцээг хангахын тулд тэгэл юугаарч хийж магадгүй шүү дээ. Тэгээ сүүгэл жоохон тэгэл наана уншихаар шар сүнээс гаргаж авсан уураг гэж үзээд байдаг. Цаанаа болохоор өөр юм аа. За уураг алдалтыг эмчлэхгүй ингээд удах юм бол хүнд бол архагсан ядаргаа нь орж эхэлж байгаа. За архаг ядаргаа гэдэг бол ерөнхийдөө төв мэдрэлийн системийн хит их ачаалд орсон ийм асуудлыг үүсгэдэг байна. Ийм байдлаар ингээ уураг алдаад удаан даймжраад явах юм бол архаг нойрны дутагдалд орно. Бие махбод сулдна, тэ? Амьдралын эрч хүчгүй болно. За дээрэс нь амархан хөгшрөх асуудал. Эсвэл энэс үүдэлтэйгээр тарих мэдрэлийн системэд ой тогтоолт муудах, тэ? Ийм асуудлуудыг бол дийлэхтэй үүсгэж байгаа. За ер нь ургамлын гаралтай уураг, за эсвэл өндөгнөөс гаргаж авсан уураг, эсвэл сүүнээс гаргаж авсан уурагнууд бол хоорондоо бас ялгаатай. За яагаад тэгэхээр ургамлын гаралтай уураг эсвэл нэмэлт тэжээлүүд маш хурдан задрах нэг бага байт юм байна. За тийм учраас энэ дээрээс нөгөө сүүнээс гаргаж авсан амьтны биологийн гаралтай амьтнаас гаргаж авсан уураг бол илүү хүний биед нийлэгдэж хурдан задрах нь маш хурдан гэж судалгаан дээр олон судлаачид тогтоож үзсэн баг. За тэр дундаа бол ер нь бол сүүнээс ялгаж авсан, лактозыг ялгаж авсан, шар сүүнээс ялгаж авсан ийм уургийг санал болгох нь илүү хүнд хэрэгтэй. Яагаад гэхээр сүүч өөрөө химийн найрлагаар гаргаж аваагүй.